Нэвтрүүлгийн ивент тэтгэгч, хайртай бүхнээ халамжлах миний сонголт Наран хом. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч, хамгийн шилдэг кофе бин теле. Сайн байцгаана үзэгчдээ, Хайрын Хүч нэвтрүүлгийн шинэхэн дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Бид 7 хоног бүр хүсэл мөрөөдөл хайраараа живүүрлэж авах асуудыг урьж оролцуулж тэднийхээ хайрын сайхан дурсамжаас та бүхэнд хуваалцдаг. Өнөөдрийн бидний урьсан зочин сайхан гэр бүл Дуучин Намсрайноровын гэргийн баяр шимгийн амт хүрэлцэн ирсэн байгаамаа. Энэ өдрийн мэнд хүргэе. За өдрийн мэнд үзэгчтэй ч гэсэн баярын мэнд хүргэе. Өглөө болсон нараа мандаж өнгөд оршин нэгэн хүн төрдөгч орхийн нэгэн хараар тутаж үчиг осдын нэгэн харна. Нэвтрүүлгийн урилгыг хүлээж авсан маш их баярлалаа. Хайрын хүчийн уламжлалаас хамгийн ихний асуулт тойрын маань хайр дурлалд хизээ анх яаж эхэлж тэр сайхан дурсамжийг дөрвөлээ хамт үзэгчтэйгээ хаваалцъя. Түүхийн эргээд сөхнө гэсэн үг шүү дээ, тий? Хэдэн жилийн түүхэн ярих гэж байна одоо тойр маань? За 11 жил, 12 жил гарах бол. 12 жилийн түүх. тий 2000 Танилцсанаа нэмвэл 5 оноос. 5 оноос. Тий. Яа танилцлаа? За чи. Анх 2005 онд оюутан дөрийн дулаач оюутан тэгээд оюутан байхдаа нэлээд караокед нь л да ангийнхантайгаа найзуудтайгаа. Тэгээд нэг ороо бас бидэд нөгөө нэг юм рекламны масоконд тоглоод ангаараа хэдэн залуучууд тоглоод тэгээд ингээд нүүр амаа бас нэг бодсон центр явж байгаа. Тэгээд хэдүүлээ нэг караокед орё гэт. Тэгээд бас нэг танилын хүрээгээр манай нэг дүүгийн найз байж таарад. Тэр караокед анхаарад тэгээд ер нь бол харсан. Тэгээд хэсэг холбоо бас нэг 2 жижиг холбоо тасраад эргээд бас 2 жилийн дараа 2007 онд таарад. Тэгээд ер нь бол 2007 оноос яг ихч гэр болсон. Тэгэхээр чи Манай эрэгтэйчүүд бол ингээл нэг ерөнхий юм ярьдаг байхгүй. Эрэгчүүд за нэг караоке танилцсан. Тэгээ нэг 2 жилийн дараа эргээд хоёр нэг суусан гэл. Тэгвэл эмэгтэйчүүдийн үед ярих юм бол он тоололтон сартаа тий өдөртөө тухайн өдөр өмсөжсэн баг хувцсны хүртэл баг ярихаар хэмжээнд бүгдийг санаж идэг баг. Тийм. Битэр чин 2007 онд манай гэрээ урд явж исэн байхгүй. Би баг мартсан. Машина гаргаад ингээл. Тэгээ би хоёр эгчтэйгээ явж хаад миний нэг таньдаг залуу явж ийн гэл тэгэл өнгөрцөө. Тэгж яж хаад гинт утсан нөгөө би нөгөө утсаа авчихсан чи утас нь гарч ирээд. Тэгээ чи манай урд явж илээ. Сайн уу мэн үү юу байна гэж хэлсэн. Тэгэл манай ажил дээр ирдэг болол. Тэгэл ер нь битэр нэг удаа нэг гэрт орсон шүү. Тэгээ нөгөө уулзах хэвээр хүмүүс чинь учрах хэвээр хүмүүс чинь тэгэл нэг удаан олон жил сар мар нэг үерхэд болцож молцаал тэгээгүй. Тэгэл битэр чинь нэг гэрт орсон. Анх тэгээд нэг 2007 онд эргэж уулзаад цаар холбогдоод тэгээд нөгөө оюутан байсан. Тэгээд дээрэс нь манай он чинь юу хийчихсэн. Одоо хүртэл байд юм да тий. Соёл урлагийн сургуулийн зүүн урталт релакс гэдэг жижиг өөр хийсэн. Тэнд бариман хийдэг гэсэн. Нэр чинь нөгөө оюутныхаа нөгөө цагаар бас ажил хийдэг байхгүй тий. Тэгээд бариман ч одоо бас тэндээ бол бас боломжийн ажил юм байна шүү дээ тий. Оюутанд бол нэг бас нэг 5 хоол моолны асуудал зогцолдог. Тэгээ ер нь бол тэгээд нөгөө 91 хоолоор гэдэг шиг. Тэнд бол очиж бас нэлээд цааг байсан. Оюутан байсан болохоор ч боломж муутай тий. Манай дэгэл Намсрайноров ходоодор явсан. Тэгэл ер нь битэр чи нэг удаагүй. Тэгээд манай том охин ер нь нэг удааг гарсан. Хоёрын үед магадгүй анх биендээ татагдчихсэн шохоорхожсэн тэр онцлогуд нь яг юу байсан бол магадгүй ингээд шохоорхох шалтгаан болсон. За магадгүй Намсрайноровын юмстай тийм л зан чанартай, тийм л гоё залуу байсан. Сэтгэл хөдлөжсэн зүйл нь юу байсан бол? юунд татагдсан юм бол тий. Юунд татагдсан юм бол? Гэхдээ би боддоо шүү дээ. Би анхаарал хөө ямар амар хөмсгтэй юм бэ л гэж харж байсан. Хөмсгөдөн татагдсан. Тий, татагдах ч биш ээ. Тэгэл манай намайг тэгдэс чи намайг амар харж иж илээ гэж би зөв хөмсгийг хараад өнгөрчихсэн. Тэгээ манай нэг оюутны анги охин эдний нэг хуурай дүү нээсэн баггүй. Тэгээд над
айгүй их ярина би танихгүй. Тэгэл манай Намсрайноровын ах ингээл дуулаачаа ингээд сурдаг сте. Хоёр л яг тохирно гээл. Чистэ миний найз чи амар дараах юм чинь хоёр сте. Яг зан чанар чинь тохирно гээл надад ичнээ ярьсан байсан аахгүй. Тэгэл би анх тэгж харж ирсэн. Тэгээд тухайн үедээ нэг тийм сайхан залуу байна даа л гэл хараад өнгөрчихсэн. Яасан ч хөмсгтэй ингээл. Тэгэл яг оюутан ангийн найз маань тэгэл ярьсаар байгаа л тэгэл тасцсан л юм шиг гэлээ би. Тэгэл ер нь манай нөхөр чинь нэр хүний хувьд ч гэсэн тийм би бол нөхрөөгөө айгүй бахархтай штэ. Их сайхан залуу дээрэс нь нэг тийм эр хүний хувьд бүх шинж чанар нь бүрдсэн гэж ярьдаг штэ. Ингээд нэг илүү дутуу юмд оролцдоггүй тэгэл нэг яг нэг цагийн юмыг цагт нь ингээ хүнд нэг тийм удлаа ярьдгөө манай нөхөр чинь. Тэгээ чадна гэвэл чадна, чадахгүй гэвэл чадахгүй гэж шууд хэлцдэг тий. Тэр мөр нь надад аюу таалагддаг л та. За манай Намсрайноровын юунд нь давтагдж мэдээж хоол бол мэдээж биш. Гэхдээ хоол бол зүгээр нэг шалтгаан байсан байх уулзах нэг шалтгаан. Тэгээд ер нь бол хүн болгонд нэг өөр өөрийн гоё чанарууд байна тий. Эмэгтэй хүн гэдэг бол өөрөө их хүн. Тэгээд яг тэр нь ингэж ялгахын аргагүй тийм гоё ингээд дотроосоо гэрэл асч идэг тий. Тэгээд өөрөөсөө бие тастаж хүн дөрүүлдэг гэдэг утгаараа их хүн, эмэгтэй хүн, гэргийн хүнийг бол хайрлах байх аргагүй л дээ. Тэгээд манай эхнэр анх тэгээд тэр нөгөө караокед харж хаад ер нь бол дүүнер маань ингээд холбоол танилцуулсан. Тий, тэгээд тэгээд над руу их харж ирсэн. Тэгээд сая бол хэлжэл тэгээд өмсгийг харсан. Тэгээд тэр үед бол нөгөө нэг олны танд гэдэг талаасаа бас биш юм шиг байгаа. Одоо тахад 2007 он гэх чинь би чинь бас өөрийнхөө хувьд нэг нэлээд боломжийн болцсон гэж бодоод байгаа байхгүй. Өөртөө бол тийм би бол одоо ингээд хүмүүс таньж байна. Их аятайхан болж байна гэж бодоод одоо ингээд яриад хоорондоо инээлддэг байхгүй. Тэгсэн чинь тэгээд би тэр үед бол чамайг мэддэггүй байсан, таньдаггүй байсан. Тэгэхээр одоо тэгээд нэг өөр юм харсан баг. Тэгээд би бол эхнэрийнхээ ерөнхий ийм ихтэй хүнийх нь хувьд нэг тийм дотроосоо нэг юм хэрэггүй тий гоё гэрэлтсэн. Тэгээд хамгийн гол нь харц тий. Хүнийг бол нүдрүү нь харж ярих хэрэгтэй тий. Тэгээд бүгд ингээд бичээстэй байдаг шүү дээ тий. Тэгээд ер нь бол ийм зөв эмхтэй тэгээд хүн тань болноо. Тэгээд энэ одоо бас хоног сар жилийн хугацаанд бол ямар ч сан ойлголцох тийм боломжтой бүсгүй юм аа гэж дүгнжсэн анхудаа тий. 2 жилийн дараа уулзаад танилцаа тэгэд удаагүй гэр бүл болсон гэж энэ талаараа ярина. Битэр чинь ер нь тэгэл бусдын л залуучууд ямар байдгүй тэгэл хөлсний хажуу өрөөнд ороод тий. Тэгэл охиноо яг их хөлснийхаа байранд амьдрал нүүгээл асар их нүүгээл ингэж тэгэл хамгийн анх авч исэн тавилга би нэг нөхрийнхөө анхны тоглолтын дараа нэг нарантуул захаар бол нэг буудан авч исэн саарл дааван буудан. Тэгээ нэг улаан хөргөч хоёр аваал. Тэгээ нэг манай хөлсний өрөө чинь нэг юм жижиг өрөө байсан бол арай нэг жоохон томроод нэг өрөө байр олоол тий. Хөлсний ер нь их маш олон нөөсөнтэй битээр. Тэгэл яг тэ нэг би нэг хідэн чихмэл тоглоом аягүй их арчилж явна. Нөгөөдгийнхээ уутыг арчаал, нөгөөдгөндөө баантаг уяал, энэ тэндээс өөлгөөл тэ. Тэгэл нэг гэрэл амьда гоё олгож байгаа юм аа хайш. Тэгэл нэг тиймэрхүү л байсан. Тэгээд ер нь тэр үе юм одоо ингэ бодоход аягүй гоё санагддаг шүү дээ. Ингээл нэг тийм хоёлаа хоёр биенээгаа ингээл нэг ингээл дэмжээл. Манай хүн чинь тэгээ уран бүтээл рүүгээ маш их анхаарсан. Би ч тэгээ гэр бүлтэй нэг нөхөртөө нэг садаа олъё гэж бодоагүй. Тэгэл ерөөсөө хүүхдээ хараад тэгэл араас нь ч барыг нэг тоотал ярьдаг байсан баг. Юмаа хийгээл. Тэр одоо тэр маань ч гэсэн тэгэл одоо яг ийм байдалд хүрсэн л ах гэж боддоо шүү дээ. Энэ одоо амжилт. Уран бүтээлч хүний ар гэр байх бол маш хэцүү шүү дээ. Тэ. Тэгээд уран бүтээл чинь гэргийн байвал бүр хэцүү. Тэ. Эмэгтэй хүн чинь бас тэрний цаанаар ир хүний үед бүр хэцүү. Ажил бүх юмаа зохицуулна. Гэр бүлийн эзэн уран бүтээлч байх бол бас арай дээр юм байна гэж боддог байхгүй. Ягаад гэвэл ингээл уран бүтээлдээ бүх цаг зарцуулаад гэргийн ар гэрийнхээ ажлыг хүүхдүүдэд зохицуулаад тий. Тэгээ ер нь бол ингээд уран бүтээлч хүний амжилт бол ялчгүй л
ар гэртээ салшгүй холбоотой. Тэгээд анх ер нь тэгэл сараар хэдэн 10 хоногоор аялын тоглолтод явна тий. Би ч ер нь нэг тиймхээ аав гэж боддоо шүү дээ өөрийгөө. Ягаад тэгэхээр за анхны хүүхэд маань бол оюутан байсан. Нэг жаахан ийм туршлага багтай, жаахан борогшуу өссөн хөрх юм тэгэл байр сав багтай анх би чинь хүргээ орж очиод гэрт тий 5 антай гэрт одоо байдаг байлаа. Тэгээд хүүхдээ гарангуут хажуу өрөө хөлсөллөө. За тэгээд цаашлаад цаанч бас нэг арай юмаа бас нэг тусдаа нэг хоол ундаа хийж идий гэд нэг өрөө байр хөлслөхгүй юу 10 дугаар ороод. Гэсэн чинь манай хүүхдийг манай нэг хуурай ах эгчнэр эргэж ирээд төрснийхэн дараахан эргэж ирчээд хүү миний дүүнэр ин чинь ямар жижиг хүн бэ? Бараг яаж амьдртыг гайхаад хүү гарсан гэсэн баг тий. Хоёр хүүхдээ гарсан. Нэг жижигхэн нэг өрөө байр гэсэн. Тэгж энэ арай жоохон байх шүү мэндэ гэд бид хоёр их гайхчихсан байхгүй. Хажуу өрөөнөөс уг нь овоо олчиход байгаа шүү. Томорчод байгаа шүү. Томруулчаад байдаг. Чи тэгж хэлээд бүр баястай болохгүй маань гяс байрсаа бодъё гэд. Тэгээд анх 2 өрөө байр авчихсан тий. Тэгсэн. 2 өрөө байр аваад тэгээд нөгөө ах ич нар манаас орж ирчихсэн л та. Тэгээд одоо бол нөгөө нэг гэрээ засаад бие засаад гэрээ зас тий. Тэгээд гэрээ засаад төрөө зас гэж юм байдаг шүү. Тэгээд одоо бас нэг хүүхдүүдээ ихэвчлэн эмэгтэй хүүхдүүд юм чинь тэгэл нэг ээж аав дээрээ багтаад нэг хөөрхөн байчул гэж бодоод ингээл нэг хүүхдүүдийн ая тухайг хангаал гэтээч тэгээд нөгөө өөрсдөө илүү гоёхоосоо бас нэг ингээл нэг байр саваа томруулаад нэг айтайхан байлгыг хүүхдүүдээ нэг тав тухтай байлгыг гэл ингээл зордын тэгээд хүмүүс чийжилж болохгүй ер нь хөрхи нэг үнэтэй бэлэг нэхэд ээдгүй шүү дээ тий. Яа аль болохоор л одоо хүүхдүүдийн боловсролын төлөө за тэгээд гэрээ тогтчлох тал дээр нэлээд анхаарал чижилж байгаа. Браво шофт ажилладаг байсан нөхрийнхөө одоо ингээл дуу муу гарахаар ингээл энэ тэндгээ таних хүмүүс рүүгээ бариад хэлэхгүй гэсээр магадгүй тэр мэдрэмж нь нөхрийгөө гэр бүлээ одоо илүү ойлгоход дэмжихэд өөрөө бас хичээхэд илүү түлхэж болсон юм уу да. Тийм. Ер нь тэгтээ уран бүтээл хийнэ гэдэг чинь айгүй хэцүү шттэ. Ер нь хүмүүс ингээ харахад л нэг гоё хувц өмсөл дуулаад те эсвэл ингээл ингэчдэг гэж ойлгодог баг. Би өөрөө нөгөө зовлонгийг мэддэг болохоор. Тэгээ манай нэг ганц нэг найз охтууд нэг ганц нэг телевизэд ажилладаг гэсэн тэр үе. Нөгөө муу эдтэй л өөрхөө айчж байгаа шүү дээ. Тэгэл яг тийм ер нь бол тэгж ингээл нөхрөө харахаар ингээл нэг юм ингэчгэнсэн нэг дуу гоё ингээл хүмүүст хүрчихгэнсэн гэхээр би өөрөө бараг хараад ойлгодог гэсэн байхгүй. За энэ хүн ингээд энэ дуу нь ингээ хурчвал би өөрөө ч гэсэн айгуу гоё надад ч гэсэн айгуу гоё аз жаргалтай ажиллах гэдэг юм шиг тий. Тэгэл би нөхрийгөө айгуу дэмждэг байхгүй. Тэгэл өөрөө ингээд арт нь ингээд би бат байх хэрэгтэй юм байна. Би ер нь тийм штэ ингээд зам маань л тийм юм шиг байгаа. Хөдөө явбал нэг газар нэг сумд очлоо гэвэл миний нойр хүрэл за гэж унтдаг. Хамт явсаар байгаа л ирэн штэ би ч нойргүй. Тэнд явж ийн гэвэл унтахгүй. За одоо хаана явж ийн? Одоо хаана явж ийн гэл. Тэгэл за нөгөө сум дээр аймагтаа ирчлээ гэвэл миний санаа амраал за гэж унтдаг байхгүй. Унтаач чи бити ингээд хамт нойргүй байгаа. Тэгэл иймэрхүү юм зөндөл болдгийг тэгэл тэр л одоо миний чадах юм л тэр штэ. Одоо тэрүүгээрээ л дэмжинэ. Олон урсгалын дууг сонсдог гэснээ 80-тагаас ууснасаа хойш нийтийн дууны фэн болсон гэсэн. Нөхрийнхээ ямар уран бүтээлүүдэд илүү их хайртай, илүү их дуртай бол ер нь ихэнх бүгдээрэнд нь л ер нь хайртай. Би ер нь ихэнх дуунд ингээд хоолоод орж явахт нь хажууд нь байдаг. Ер нь хийт дуунуудад нь тий хөвчлэн байдаг байсан. Мастеринг хийгээд ер нь аюу сайн шүүмжлэгч сонсогч нь биш үү. Тэгээд хамт ингээд хоолоод орохт нь хамт байдаг. Ер нь болж бол байх юмсан гэж боддгийн. Тэгээд нөгөө заав гарахгүй. Тэгээд тэр солонгын өнгөтэй чим ингээд бидний одоо гэр бүлийн нэг юуны клип мэлэвтэй нэг дуу байдаг. Тэр миний бас сонсох дуртай маш гоё дуунууд зөндөө байдаг л та. Тэр нь манай нөхөр чинь өөрөө тийм гэгээлэг
ер нь тийм нэг дуулдаг шүү Харин дээ. дуу ихтэй. Үг одоо нөгөө дууныхаа шүлгэн дээр маш их анхаардаг тий. Хүмүүс нэг тийм одоо эмзэг сэдвтэй ч юм янз бүрийн тийм бүтэц дуу нэг дуулахыг хичээдэггүй. Тэгэхээр Намсрайноровоос би асуух гэж байна л да. Магадгүй энэ олон дуун дотроос эхнэрийнхээ тэр анхаараа дотроос нь гэрэлтжсэн чанарыг харж яасан гэдэг шиг энэ дотор дуунууд дотор чи эхнэрийн одоо тэр сайн чанарууд шингэсэн магадгүй гэр бүлийн чинь агуулгыг илэрхийлсэн тийм дуунууд байдаг уран бүтээлүүд. Ихэнх нь хайрын дуунууд тэгээд ер нь бол ингээд Монгол бүсгүйчүүдээ магтаж байгаа тийм. Тэгээд тэнд бол мэдээж эхнэр маань орж байгаа шүү дээ. Тэгээд анх хонгор жамдаа гэдэг дууг манай лам багш энтгэгт байхдаа шүлгийг биччихсэн байхгүй. Тэгээд тэр ингэж тэнгэрт хэлэлцэх оддыг ячхад тэртэг нутаг мөн санагдана. Харийн газрын бүсгүйчүүд хонгор жамтай минь ижилгүй гэж тэгж гардаг байхгүй. Тэгэхээр одоо бас нэг арай л нэг өөр юм харсан шүү. Тэгээд дээрэс нь тэр миний санагцмаа дуулаараа гэж би ганцхан ээжинд дууд болсон. Тэн дээр учирлан хайрлах сургаалын ухаарч явуулахаар замтай хорвоо одоо заяа өөдрөг явнаа үуч. Тэгээд ер нь бол ингээд хүн байх тий зөв хүн байх өөрийгөө таних гэдэг бол ялчгүй ингээл аав ээжийн одоо сургаж хэлдэг үг захиж одоо нэг айлын даруулах гэж байдаг шүү дээ. Тэр их чухал юм шиг. Тэгээд түрүүн эхнэр маань хэлсэн тэр солонгийн өнгөтэй чимнэ гэж дуун дээр бас тэр манай лам багш бичсэн. Солонгийн долоон өнгөн туяатай гэж. Тэгэхээр ингээд хүнээс ингээд зөв инээрхтэй зөөлөн гой хүнээс ингээд харж байхад ийм ингээд гэрэл ингээд өнгийн гэрэл ингээд цацардаг юм аа шавь гэж. Тэгээ би бүр эхлээд айгүй гайхаад ингэж яснаа. Нэрэл тийм байд юм баг таа гэж. Тэгээ тэр дуун дээр бол тэгж гардаг шүү дээ. Тэгээ би одоо хэлдэг. Гэхдээ яг одоо зориулсан юм болов уу? Тэгээ харин чам тэр солонгийн өнгөтэй чим гэдэг дог зориулсан шүү гэд. Тэгээ тэрийгэ баталсан. Ягаад гэвэл би ч нэлээд ороо ихнэр авсан л да. 30 төгчөөж авчихсан. Тэгээд олон залуучуудын одоо гал голомт бадраах баяр дээр дуу өргөсөн тий. Тэгээд ингээд бодоод явжсэн чи өөрсдөө хоцорцсон байдаг. Тий. Тэгээд 40 төгөж 4 хүүхэдтэй болохынхаа даваан дээр бас нэг гал голомтоо бадраагаад тий. Хамаатан садан ойрын хүмүүсээ цуглуулад үр хүүхдүүдээ хэрэг өөрийгөө баярлуулад хөрмийсэн. Тэр хормынхаа үеэр одоо нэг тэр дуун дээр энэ жижиг охин маань гараагүйс. Тэгээ тавуулаа одоо клип тий хийс. Тэгээд тэр маань бол одоо бас залуу занд нараа сайхан үлдэх юм аа гэж. Хүн бол мөнх шүү дээ тийм ээ. Тэгээд бүтээл гэдэг бол өөрөө мөнх учраас одоо тэндэл сэтгэл хангалуун байгаа даа тэр. 2005 оноос 10 хэдэн жил гээд бас намайг дэмжиж ирлээ. Тэгээ ер нь гоё болд юм шиг байна. Тэгээ нэг дуунд гардаг шүү дээ. 60 жил танилавч хайрын гал мань хэвээрээ гэж сайхан үг байгаа шүү дээ. Тэгээд 60 жил анилахын тулд одоо бие бинийгээ ойлгох хэрэгтэй. Мэдээж амьдрал бэрхшээл болохгүй бүтэхгүй зүйл байлгүй яах вэ те. Тэгээд хамгийн гол нь эрүүл бай. Тэгээд үр хүүхдүүдэд зөв хүн болгоё тий. Тэгээд тийм л байхад хамаг зүйл бол их сайхан болох юм байна. Тэгээд хань гэдэг бол өөрөө энэ орчлонгоос хальтлаа хамтдаа байх нь бэлэг тэмдэг юм байна л гэж ойлгож байна. Тий.
Бүх зүйлийг ойлгох ёстой. Зөв сэтгэлтэй байх ёстой. Сувж уурлаж, сухтай байх ёстой. Тэ? Тэгээ нөгөө тосон гартал тэрвэрдэж. Тэгээд нөгөөдх нь бол байж болохгүй тийм ээ. Тэгээд ийм л тэгээд ер нь их гоё юм байна. Тэгээд үр хүүхдүүд эхнээсээ том болоод тусд ороод ингээд нэг л сонин тий. Тэгэл ингээд жил явах тусмал ингээд болно. Ингээд нийлээд ер нь тэгээ нэг хүн болд юм болоо даа л гэж ингэж тий. Олон жил ханилцсан ийм өвөө эмээр нэг гоё байдаг ш тий. Бие бинийгээ нэг хөөрхөн ингээд халамжлаа тий. Нэг ингэж ингээд нэг хөөрхөн. Тэгэд ер нь бол их сайхан юм байна уу л гэж. Амьдрал бол сайхан эхэлж байна да. Тий. Тэгээд төр түмэн аав ээж тэгээд зүг байвал буюу өөрөө их сайхан ирдгийм болоо даа л гэж бодож байгаа. Намсрайноровынхаа ярианаас яг тэр тодтгох шин миний нэг өөртөө хүлээж авсан үг. Гайхалтай хүлсэн шүү үзэгчтэй. Та хэд анзаарсан бол эмэгтэй хүннийг үнэт маш юм биш те, үнэтэй маш юм биш. Ир нөхрийн тийм халамж анхаарал илүү чимдэн шүү гэдэг аюу тийм гоё үг явсан. Манай үзэгч маань энийг нэг Young гэдэг нэг тархиндаа нэг хүлээгээд авчаасан манай ирчүүд юу. Манай ирчүүд чинь бид нар чинь заримдаа нэг үнэтэй эдлэл авч өгөөл ихнэрээ баярлуулаад жаргаагаад дэмж ойлгоод байдаг. Нэрээ ч жижигхэн тэр анхаарал халамж анхаарал эмэгтэй хүн илүү баяр хааж авалтай бас байдаг шүү. Тийм ээ. Би өөрөө ч гэсэн гуйдаг шүү дээ. Зүгээр л сэтгэл тайван баймаар байна гэл тийм. Гол нь том бэлэг хэрэггүй. Анх би нөхөртөө сууж хахтаа хүртэл тэгж л хэлчихсэн. Намайг тайван л байлга. Тэгэл би өөр чамаас юу ч хүсэхгүй гэл. Тэр л хамгийн сайхан байдаг юм. Тэгээ би хоёроос бас сонирхоод өшөө асуумаар л байна. Тэрний юу гэхээр 3 охинтой нэг хүүтэй гэж би ойлгож байгаа тийм. Охтууд ихтэй байх гэр бүлийн нэг соёл хандлага бас нэг өөр байдаг баг. Ирээдүйн охтуудынхаа амьдралын тухай бодох, тэднийг хайрлаж хамгаалах. За хөвгүүд бол яг хөө тэгээд амьдралаа аваа явчихна. Охтуудтай гэр бүлийн онцлог ямар идэм бол. Юуны тухай их бодож байна? За би одоо эрэгтэй юм чи охтуудаа яриа да тий. Миний хүүгээ ярьдаг. Би бол яг хоо аав хүн гэдэг бол бас нэг удам залгах хүү гэл ингээл тэгдэг. Бүгд боддог л доо. Гэтэ тэгэл бурхан тэнгэр ямар үр хайрлан тэгэл тэрийг л аав шүү. Тэр чинь бэлэг шүү дээ. Тэг бэлэг. Би бол баяртай байгаа. Эхнэр маань 4 сайхан нуган төрүүлээд өглөө. Гэт бас нэг сүүлийнхийгээ жижигийг битээр бас хүү байвал те. Хөө зүгээр хамаагүй гэж. Тэгээ хүү байвал ингээд 2-2-ороо юм байна гэж бодсноо. Тэгээд охин байна гэнгүүт би бас дотроо баярлж байгаа юм л та. Ягаад тэгэхээр эмэгтэй хүүхэд бол ялангуяа аавдаа их ам бит юм. Тийм яг тийм. Ааваа би одоо нөгөө нэг эмэгтэй хүүхдийн анхны хайр нь бол аав наа гэж хэлдэг шүү дээ. Аав би одоо ингээд яг аав шиг үнэтэй л гэрэлчмээр байна гэл ингээд ярьдаг шүү дээ. Тэгэхээр чи ингээд тохойн чинээс нь ахуулаад том болтол нь 18 20 гартал нь хамт байна. Тэгэд энэ байх хугацаанд бас нэг сайн хайрлаад авъя тийм ээ. Тэгэд хүний хүн болоод явна. Гэхдээ бас шууд өгөөд явуулчихгүй те. Аав бид гэмбэрнэ. Эцэг бас ингээд за яаж байгаа вэ? Санаа зовлт ихтэй. Гэхдээ ингээд одоо магадгүй том болоод хүнтэй гэрлэн тэгэхээр н хүргэнтэйгээ бас нэг ярилцдаг энэ төр те. Ойлгуулдаг энэ төр байх юм болов уу гэдээ одоо бодоод байгаа нэг хүүхдүүдийн амьдрал орлоо гэх юм бол яадаг юм бол тий одооноос хямарч штэ нөгөө насны эцэс тэгэл эмэгтэй хүүхд бол шал өөр тий гэж харж байхад за 3 охины талаар асуусан. Одоо тэгээ 3 охины дунд өсөж байгаа нэг хүү бол бас нэг өөр онцлогтой өсөн дөө. Тийм ээ, охтуудын дунд өссөн их хүүхд айгу зөөлхөн болдог. Зөөлхөн байдаг онцлог. Маш зөөлхөн. Тий, ер нь манай хүү чи миний хүү чи их зөөлхөн. Тэгээд ялуун нэг тиймтэй ингээд наалтдаг. Тэгэл нэг ингээл хэнийг ч хамаагүй үнсчдэг манай хүү чинь. Ингээл нэг ингэрт нь наалтаал. Ер нь жоохон тийм уян зөөлөн л болд юм бэлээ. Тэгээд заримдаа айгүй ганцаард нөгөөх юм. Тоглоом ингээл бодон дээр ганцаараа тий штэ. Тэгээд эн чинь намайг тэгээд байна ингээд байна гэл. Заримдаа миний хүүгийн чинь бодцсон л ээ чи нөгөөдөл чи янз бүрийн бодсон. Тий янз бүр. Гэтэ ер нь их зөөлхөн болд юм шиг хэлсэн штэ. Тэрний нэг буруу гэж надад харагдахгүй л их зөөлхөн манай. Нэвтрүүлгийн маань эхний хэсэг яриа энэ түрээд
өндөрлөх гэж байна. Тэгээд одоо ирсэн өргөцөн зочдоосоо гоё тодорхойлтыг авахыг бас зорддог. Тэгэхээр өнөөдөр яг хань гэдэг үгийг манай хоёр зочин маань өөрийнхөөрөө тодорхойлж тайлбарлаж хэлвэл яг мэдэрсэн мэдрэмжээрээ тайлбарлавал энэ үгийг хэлтэй. Тэгээд би түрүүн зогсоход дурдсан. Ерөөсөө нэг хүн болох юм байна, тий? Тэгээд энэ одоо энэ орчлонгоос буцтлаа л ерөөсөө нэг хүн шиг байхыг л одоо хань гэж хэлэх юм байна л гэж би бол одоо бодож байгаа шүү дээ. Тийм, ер нь би тэгтээ нөгөө одоо хүмүүс хэлдэг шүү дээ. Уусаа л энэ хороод үлдэх хүн чинь ханчин л байгаа шүү дээ гэл тий. Тэгээ би боддөө шүү дээ. Хүн ер нь энэ дэлхий дээр ирж ханаал зөв сонгочвол тэгэл болоо юм шиг надад санагддаг байхгүй юу. Тэр эд материал одоо юу гэдэг те. Тэр юм надад огт нэг сонирн биш санагддаг шүү дээ. Тийм тэгээ би ханаа зөв сонгосонд айгүй баяртай явдаг. Тийм л байна. Тэгээд хоёрынхоо тодорхойлолт дээр дүгнэлт хийхэд нөгөө хань гэдэг зүйл маань өөрөө юу гэхээр өөрийн одоо юу гэдэг хоёр хүн нэгэн бие болох тэр харилцааг хань гэж хэлээд байна. Мэдээж хүн өөрөө өөртөө муу зүйл хүсдэггүй те. Яг үнтэй адилхан хажууд байгаа хандаа, хажууд байгаа их нэртэй нөхөртөө муу зүйл хийхгүй байхыг л бид нэр хань болж байна л гэдэг юм санаа явж байна. Тийм шүү дээ. Аав ээж бол тэгэл одоо энэ хорвогийн жамаар яваад холдно те. Тэгээд үр хүүхэд бол мэдээж өсөлтөө хамт байгаа л тустаагаар нь тэгэл. Тэрсээ энэ насны төшөө бол хань юм аа гэж те. Баярлалаа, маш гоё тодорхойлтаа. Тэгээд нэвтрүүлгийн маань эхний хэсэг энд хүрээд төр өндөрлөж байна. Нэвтрүүлгийн 2 дугаар хэсэгт бид илүү өөр сэдвийн хүрээнд хамтдаа ярилцдаг байгаа. Тонготхгүй 2 дугаар хэсгээрээ эргээд олцгаая. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч хайртай бүхнээ халамжлах миний сонголт наран хов. Наран хов шин бараа ирлээ. Таны хүсэлд нийцсэн хэрэглээ наран хов. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч хамгийн шилдэг нь Coffee Bean Tea. Таны хүсэлд нийцсэн хэрэглээ наран хов. Нэвтрүүлэгтээ эргэн тавтай морил үзэгчтэй өнөөдөр бид Дуучин Намсрайноровын гэргээ баяр чимэг хоёрыг онцлон хайрын хүч нэвтрүүлгийнхаа хүндэт зочноор урьсан байгаа. Эхний хэсэгт хамтдаа сайхан дурсамжийг тэм сэтгэл гэгэлзүүлсэн тэм дурсамжийг хуваалцсан бол хоёрдугаар хэсэгт сэдвийн хүрээнд ярилцдаг. Хоёр маныг өнөөдрөөс ирээдүйрөө гэр бүл төлөвлөлтөд яаж хийж ийн энэ талаар ярилцсан. За Хоёр бидлага. Би ярих уу чи ярих уу гэдэг. Би ер нь бит хоёр тэгтээ нөгөө хоёр хүн уучраад ер нь ингээд маш сайн мөрөөтгэл хэрэгтэй юм шиг л шүү дээ. Залуу хүмүүс чинь яг гоё мөрөөдөөл зөвл байвал тэгэл бүх юм болчтой юм шиг санагдсан шүү дээ надаа. Би үүндээ тий. Би үүндээ одоо тэгэл зөв сайхан юм бодож л байвал тэгэл болчих юм шиг л шүү дээ. Хүн чинь одоо би ингээд хараад идэв зарим залуучууд одоо нөгөө машин тэргээ одоо ханаасаа илүү харчиж цэвэрлээл ингэж байгаа хүмүүс зөндөл харагддаг шүү дээ. Цонхоор чи нөгөө би шиг хүүхд тараа сууж байгаа юм чи цонхоор янз бүр юм л харагдаж байгаа юм чи. Тэгээ боддیں۔ Ер нь бол хоорондоо маш сайн ярилцгал юм байлээ. Ингээд би юунийхаа сэтгэлээ онгойтл ярилцгал юм байл. Түүнээс биш хүн ярьж ижил би энийг ойлгоно гэхээс биш 1000 одоо харцаараа энэ уралчижтэйгээ яваад байвал юунаас олж ууралсан ч юм уу тий. Тийм.
тэр нарийн шир юм аа. Бид хоёр нэг муудалцаад байдгүй шүү дээ. Би ер нь нөхрөөгөө ингээл за чи сая яг тэгсэн те гэвэл ингээл яг мэдэгддэг байхгүй. Чи сая тэглээ штэ гэл ингээл хараад мэдчихдэг. Тэгээ ер нь нэг уурлахгүй юм бас уурлахгүй байсан ч гэсэн заримдаа ингээл нэг муудалцах юм гарна шүү дээ. Би ганцаараа ярьсаар байгаа л тэгэл нэг мэдгэд л болцсон мэдш манай хүн тэгэл дугайл гэж. За ойрын зорилтууд гэх юм бол Европ руу нэг аялын тоглолтоор одоо их нэртэйгээ хамт явна. Тий, их нэртэйгээ хамт явна. Тэгээд бол амлалтсан байгаа. Тэгээд тэр амлалтыг бол ямар ч сан биелүүлэхгүй бол болохгүй. Манай хоёрын хувьд одоо нөхөр бол яг урлагийн хүн болохоор цаг багтаа ажил ихтэй. Эхнэр бол яг ар гэр амьдралын дагаад ингэ явдаг. Тэгээ баясаахны хэлдэг гэсэн чинь яг хүүхдээ гэртээ харж байгаа эмэгтэй хүн бол хамгийн их ажил хийж байгаа хүн байдаг. Тэгээ тэр эмэгтэй хүнд ар гэрийн дэмжлэг, нөхрийн халамж, анхаарал гэд олон зүйл хэрэг болдог. Яагаад гэвэл ажиллаа хийж байгаа эмэгтэй хүмүүс болох найз нөхөд ажлынхаа сатаарах юмнууд их байгаад байдаг. Тэгэхээр нөхрийн хувьд энэ тал дээр хэрэг дэмжиж чинь хэрэг ихнэрээ ойлгож чинь. Чи одоо л ойлгож байна да. Одоо л ойлгож хэлж байна. Одоо өөрөө хүүхдээ хараад байгаа баг дээр л нэлээ ойлгож байна. Тэгээд ер нь айхтар хүнд ажил шүү. Хүн төрүүлж те хүнийг хүн бий болгох. Хүн болгож хүн шиг хүн болгож өсгөн. Тэгээд хажуугаар нь гэрийн ажил нөө гэрийн ажил чинь нэргүй ажил шүү дээ те. Тэгэл нэг одоо ингээл хүүхдээ нэг жоохон аваад гарын амраахад л ёо гэж би ч өөрөө шүүд болчдөг байхгүй. Тэгээд энэ хүүхдүүдийг яаж өсгсөн гэж бодож байна гэдэг надад хэлжээд тэгээд дарамтлаад байгаа юм. Яаж. Тэгээд гэртээ бас нэг хоолунд хийх бас нэг аяг тавааг угаах гэдэл одоо ажил сурж байна да гэдэг шиг тий. Тэгээд одоо сурж байгаа юм. Бас нэг нэмэр болохыг хичээж байна да. Тэгээ олон жил бас нэг ар гэрийнхээ амьдралыг нэлээд ачаал өгөөд явцсан. Одоо ингээл хүмүүс буруу ойлгож магадгүй л дээ. Ер нь бол нэг 4 хүүхэдтэй болчихвол ер нь хөдөө гадаарлаандаа явж идэм юм гэж ойлгохгүй те. Мэдээж гэрт бүлтэйгээ хүүхдүүдтэйгээ хамт байгаа цаг мөчүүд бас байгаа шүү дээ. Тийм шүү. Магадгүй тэр завгүй явсан мөчүүдээ гэр бүлтэйгээ байхдаа яаж нөхдөг вэ? Тий, тэгээд ер нь бол ер нь гэртээ тэгээд нэг бужигнаал байх нь хамгийн сайхан. Тэгээд хүүхдүүд юм чи бас нэг гадуур дотор гармаар тоглоом тий хичээлээ хэрэглэлч гэдэг юм уу ховц сунар тэгээд бас нэг зоогийн газар бөөнөрөө нэг зоог барих энэ тэгээд тэрмэр юмнуудыг бол энэ сүүлийн үед нэлээд анхаарч байгаа шүү. Сүүлийн үед төлөвлөлт багтаа гэрүүл гэсэн болохоор бид тэр сэдвээ жоохон яриагаа жоохон өөрчлөөд байна шүү дээ. Тэгэхээр яг эмэгтэй хүний хувьд асуухад ер нь бол мэдээж хүн болгон л өөр өөрснө гэсэн зорилго тэмүүлэл олон зүйл байгаа шүү. Тэгэхээр нөхрийнхөө мөрөөдлийг дамжуулаад гэр бүлийнхаа мөрөөдлийг бас биелүүлж байгаа гэж харж байгаа. Тэгэд явандаа ер нь ер нь хүүхдүүдэд том болоод ирэхээр одоо би жоохон ингээд өөрийнхөө мөрөөдлийг биелүүлээ, намайг дэмжээрэй гэдэг ч юм уу те. Эсвэл яг тэр тал дээр эмэгтэй хүний хувьд бодож байгаа, төлөвлөж байгаа зүйлүүд хэрэг байгаа бол айгу мундаг ихнэр байна гэж би бол харж байна. Тийм үнэхээр гайхалтай. Би ер нь ингэж боддгийн. Одоо би яг ээж хүнийхээ энэ ажлыг те эмэгтэй хүн болж төрснийхээ энэ би юмыг хийгээд байна шүү дээ. Энийгээ хийчээд би дотроо бодсон юм маш олон байгаа л да. Тэгээ нөхөртөө байгаагаар хэлж л байгаа. Тэгээ дэмжинэ гэсэн. Тэрнээс хаваалцъя л да. Тэгээ ер нь тэгтээ нэг хүмүүст нэг гоё туслах юмсан. Би ер нь багасаа л тэгж боддог байсан. Ингээл нэг асрамжин газар байгаа хүүхд мөхтэй хараад ч юм уу те. Нэг гоё баярлуулах юмсан. Эсвэл нэг эмнэлэг төрж байгаа ээжүүдийг нэх гоё баярлуулах юмсан гэж боддог байхгүй. Тэгээ одоо сүүлийн үед нөхөртөө тэр мэрага хэлж байгаа. Тэгтээ ер нь биелүүлнэ. Хүүхдээ нэг жоохон том болохоор те. Тим хүмүүсийг дээр нэх гоё ингээл орох юмсан гэж боддөө шүү дээ. Дөнгөж төрчөөд ээж байгаа ээж дээр ч юм уу эсвэл ингээл нэг хөөрхөн хүүхдүүд шуугалтаал гүүж ирээл нэг ингээл нэг баярлуулах юмсан гэж боддгийн. Тэгээ ер нь нэг тиймэрхүү ажил хийнэ л гэж бодож байгаа шүү. Эмэгтэй хүнийг хайрлах маш олон шалтгаан байдгийг нэг нь ерөөсөө юм аахгүй. Хүн болгоны нэг хайрын хил гэдэг өөрөө тустай байдаг. Хайрыг өөр янзаар ойлгодог. Магадгүй эхнэрийн хувьд нөхрөөсөө авж байгаа тэр хайрыг юугээр илүү дамжуулж мэдэрдэг вэ? Эсвэл намсрайноровын бас эхнэрээс авж байгаа тэр хайрыг юугээр дамжуулж мэдэрдэг вэ? Зарим нь бол сайхан үг хэлчихэд хайртай шүү гэж мэдэрдэг тийм. Эсвэл зарим сайхан хоол хийгээд өчгöd миний их надад хайртай шүү гэж мэдэрдэг. Хүн болгоны хайрыг мэдрэх өнцгүүд өөр байдаг.
Ер нь бол хайртай гэж цөөхөн хэлсэн баха. Тийм үү чи? Өрмөн дээр хэлсэн шүү дээ. Тэгээд ер нь ингээд яг одооны залуучууд бол ингээд хайраа гэл мөн хэлж гэн л тэ. Хайртай л байх л да. Гэтэ ингээд ийм олон хэл тусам ингээд ийм үнгүй болоод байгаа юм шиг санагдаад байдаг байхгүй. Тэ? Нэг хайрын дотроо хална гаднаа гэж өгдөг шүү дээ. Гэтэ хал гаднаа гэдэг ингээд ширүүм дөрөм байгаад байгаа юм шиг тэ. Би бол өөрөө бас ийм зөөлөн хүнэлтэй. Гэтэ ер нь манай ихнэр бол мэдэрдэг ах уу тэ. Мэдэрнэ. Тэр хайр яаж мэдэрч юм бэ? Тий, ер нь би зүгээр найд нөхөртэй хэлдэг штэ. Өвдөхгүй л миний хажууд байж тэгэл аяараа ингээл юм чи хүн хоолоо ээж идэхээр бол хоёлоо босоод игээл идчихин тий. Тэгэл би нэг юм шаарддаг юм шиг л эсвэл тийм одоо хүлдүү юм болов. Мэдгүй ямар ч энэ бол яг агуу эмхтэн шинж байхгүй юу? Ямар ч гэсэн тэгэл 80-аас тэгжил гоё дээ штэ. Зүгээр битил өвд тэгэл одоо тэг бүх юм бол нэрүүл бай гэл. Жохон өвдлөө гэхэр чи би чинь өө яач та зүгээр гээл тэр сандраал ингэдэг байхгүй. Тэгэхээр яриан дээр бас хэтэд дурддагчээсэн эрүүл байна гэдэг нь мэдээж хүний амьдралын хамгийн чухал зүйл эрүүл байж хүн илүү хүсэж мөрөөдөж зорь тэмүүлдэг. Тэгээд яг гэр бүлийн тань хувьд одоо нэг хайрыг тань илүү батуух болгосон амьдралд чинь тохиолдож исэн магадгүй нэг хэцүү зүйл тохиолдож иж тохиолдохоор хүн илүү их нөгөө нэг амьдрах тийм хүсэл мөрөөдлөөр дүүрэн бинээ хайрлах хайр нэг дүүрдэг юм шиг санагдсан надад. Тэгэхээр яг амьдралтаа нэм зүйл хэрэг тохиолдож исэн бол тэр бүхнийг яаж даван туулав те? Гэр бүл болохоос өмнө ч юм уу те? Тийм би тэгтээ ингэж боддоо штэ. Найдаа дараад нөгөө анх манай нөхөрч нөгөө аваар маарт орж исэн байхгүй. Тэгээд тэрийг хараад би за энэ хүнийг би маш сайн хайрлах хэрэгтэй юм гэл. Тэгэл би гитийг хараад тэгж бодчихсон. Яа эмзэг. Тэгэд тийм юм чинь айгаа хүнд ингээд нөгөө эрүүл байдаа л гэж боддсон юм бэл. Тэгээд манай нөхрөө чинь гидсэн дээр нэлээ эйгүү сор байдаг байхгүй. Тэгээ би анх нөгөө мэдгүй байжгаад энэ одоо яац буудулцсан маш ингээл тоглож ирсэн. Тэгээд нөгөө хоёр машинаа ингээд завсар ингээд авчуулагдчихсэн гэж хэлчихсэн байхгүй. Тэгэхээр би ер нь тэгээд энэ хүнийг би хайрлах хэрэгтэй юм байна те. Эрүүл айлах хэрэгтэй юм байна гэж айгуу бодсон. Тэн дээр би одоо ч гэсэн ингээд аюу харахаар эмзэглдэг байхгүй нөгөөдх нь харахаар. Тэгээд өөрөө нөгөө хэлж байгаагүй л дээ би. Тэгээ энэ нэвтрүүлэг. Йоо. Тэгээ яг ер нь бол энэ юу хэлж байгаа нэхэр хүн заавал өвдөж биш те. Тэ. Бүх зүйлийг мэдэрдэл одоо тийм зөөлөн байх юм бол тэгэл бүх зүйл сайхан болох юм байна гэж. Тэгэхээр ингээд заавал энэ бартаатай замаар явахгүйгээр те. Залуучууд бол ингээд шууд дардан замаар явуул цаг хугацааны хувьд ч гэсэн мундаг байна гэж ингэж ойлгодог. Тэгээд тэгэхээр хүн өөрийгөө ялах тий өөрийгөө таних бивэл тэр юм байна. Тэгжиж бусдыг харна, сайн сайхныг олж харна. Болохгүй зүйлийг засна гэдэг юм уу тий. Тэгээд миний хувьд бол зүгээр би ингээд байнга яриад баймааргүй санагдт юм аа. Тэгээ сая ихнэр манаас сэтгэлнүүдэд ярьж байна. Хүн болвол усуу хувь тий хинтээ хаана учрах хувь гэж нэг юм байх шүү дээ. Заяа төөрөг гэж тий. Тэгээд энэ бол энэ төөрөг юм байна л гэж бодож байгаа. Тэгээд амьдралын одоо яг нэг юм дээсэн дөрөөн дээр байж хахад бол мэдгүй зүгээр ингээд 20 жилийн өмнө л болсон явдал та. Тэгээд би ч багын мөрөөдөл энэ төр их юм бол мундаг одоо бүх болноо. Барилдана гэдэг ингээл хөдөөний юм чинь тэгэл морин дэлдээгүр хийсч явсан юм чинь. Тэгээд цэргийн албанд мордоод тэндээ бол их мундаг байсан. Амжилт нь барилдаж төрүүлж мөрөөлөл тодорхой юм байна. Баг дээрс дуулж хуурддаг байсан. Тэгээд яваад нэг жоохон гайгүй юмд бол за чи энэ зам нь болохгүй. Энэ замыг хаалаа энэ талаар нь яваал гэдэг юм байх гэж тий. Тэгэхээр энэ зам болоогүй чинь энэ замаар би өөрийгөө бүрэн дайчлах хэрэгтэй гэж явсан. Тэгээд өнөөдөр бол чамлахааргүй сайхан амжилттай
аав ээж, утга ус, түмэн олон, за тэгээд гэр бүл гэл бүх зүйл бол гайхамшигтай сайхан. Баярын Үргэлжилж байна. Тэгээд өнөөдөр бол баяр болж байгаа учраас баяр болж байгаа ч яах. Яг ер нь бол ингээд Айгуу. сэтгэл хөдлсөн. Тий. Тэгээд юу хэлэх гэж юм тэгэхээр хамгийн гол нь өөрийгөө ял тий гэдэг л юм л одоо залуучуудад хэлмээр. Маш их баяртай. Хоёроо түүхээр аялах, дурсамжаар аялах маш их тийм сэтгэл догдол хүлээж авч байна. Магадгүй миний мэдрэмжийг манай үзэгчид бас хүлээж авч байгаа гэж ойлгож байна. Тэгээ энэ нэвтрүүлгүүд маань ихэвчлэн нөгөө баярын нэвтрүүлгүүд бас байгаа. Тэгээ би нэг зүйлийг сонирхоод асуумаар байна. Танай гэр бүл шинэ жилийг яаж ухцдаг вэ? Шинэ жилийн баярыг яаж тэмдэглэдэг? Тэгээ манай гацуур моднууд ер нь бүтэн байдаг юм дөө тоглоом тэгэл хагархаа магарах. Гэтэ бид тэр манайх нэг амар шин ач холбогдол асуугдаггүй. Жоо уйдгартай айлж яж магадгүй. Гэтэ нөгөө хүүхдүүдтэй татагдаад. Тийм хүүхдүүдтэй татагдаад одоо бид тэр модоо аваагүй л явж байна яг үннийг хэлэхэд. Тэгээд одоо өнөөдөр ч юм аваад цацна гэж бодоод явж байна. Тэгээд сольж байгаа шүү дээ. Нодлонгийн шил модоо сольж байгаа шүү. Солгоол нөгөө мод авахгүй мөчрнүүд нь тоглоомод авахгүй болсон. Тийм гарын их юу ороод. Тэгээд нөгөө яг нөгөө хүүхд чи өндрөөр өөрийнхөө өндрөөр ингээд тэр мод нь эвдэрчт юм байлээ. Дээшээ биш доотлоод нь ингээд. Доотлоо. Тэгээд шинэ хүүхдүүд ингээд гар хулганд нэг мод аваа. Тийм уулна бол. Тэгээд би бол одоо сүүлийн үед нэг хүүхдүүдэд татагдаа шинэ жилийг тэмдэглэдэг болж байгаа. Тэмдэглэнэхээс илүү наан ороо болгон завгүй тий. Тэгээд хүмүүс ингээд дуулаадгүй чин. Тэгээд ямар ч сан 31-ний ороо бол амжиж гэртээ орж тий. Тэгээд бас нэг Монгол хүн амны бэлэг гэж байна тий. Сайхан ширээгээ засаад буу зайдал айл болго яадгүй тий. Тэгээд нэг ганц нэг салют буудуулдаг юм уу буудуулахгүй л хүүхдүүдтэйгээ цонхоор хараал ингээд байж байна. Зүгээр баяр гэхээр би өөрөө нөгөө хөдөөний хүүхд. Цагаан сар. Учраас манайх чи наадам илүү дуртай. Цагаан сараар аав ээж маань бол одоо нас нь бас нэлээд өндөр гарч байгаа хүмүүс байгаа л та. Битүүний ороо нэг юм аав тавгаацсаал тий. Тэгээд ээж ингээд хойноос нь гэрээ ингээд талын ингээд шороог нь цэвэрлээл нэлээд урагшлуулаад тэгэл аарц чанаал бүх үзээ сууж байгаа бол хамгийн гайхамшигтай. Тэгээд наадмын өглөө мордуулах. Би нөө багасаа дуутай ноцолтож автаага олон наадмуудын айрыг төрөө өртөж ард нь гарч ирсэн болохоор тэгээд тэр энэ дурсамжууд бол яалчгүй л ингээл Монгол хүний юунд бол хадаатай байдаг юм байна гэж. Тэгээд наадам цагаан сарыг нэлээд бас ачаал хөдлөгч. Тэгэхээр одоо хүүхдэд ингээл аав ээжтэйгээ үлдчихсэн үл тэр баярын дурсамжууд хизээч мартагддаггүй байгааз одоо ингээл Намсрайноровын ингээл ярихаар тийм дурсамжийг л энэ дурсамжийг л ирээдүйд хүүхдүүдэд зөв дурсамжийг л үлдээх нь эцэгчүүд бидний хамгийн чухал үүрэг хариуцлага байна гэж. Тийм учраас би баярууд дээр би миний хувьд бол зүгээр маш их ач холбогдол үздэг. Тийм шүү дээ. Яагаад ач холбогдол өгдөг гэхээр тухайн баяр нь Европынх байна уу, Монголынх байна уу гэдэг нь бол чухал биш. Хүүхдүүдтэй юу үлдээх вэ гэдэг нь надад их чухал байдаг. Тэр гацуурыг хамтдаа засаад тий гацуурыг 4 талаас нь 5 талаас нь ингээл тоглоомуудаа өлгөж байгаа энэ байдал нь хүүхдүүдэд үлгээ үнэхээр сайхан дурсамж үлдээсэ гэж босдог. Жишээ нь одоо манай гэр бүлийн нэг юм соёл байдیں۔ Ягаад ч юм нэг 3 хүүхдээ харахаар л эхнэр бит хоёр нэг хүүхчиг болчдөг байхгүй. Тэгэл 3 хүүхдүүд ёлко эзэд засах ингэж шалж байгаа. За 12 сар заснаа гэсэн чинь 12 сарын 1 болсон ч за 12 сар болсон ёлко гэл. Манай хамгийн ихтэй ёлко магадгүй зассан айл баг. Энэ юу гэхээр хүүхдүүдийнхээ хүсэл, хүүхдүүдээ сайхан дурсамж үлдээ, тэдрийгэ баярлуулъя л гэдэг ээж аавын бас нэг юм зорилго бас байдаг баг. Хүүхдүүд гэр бүлгээ ярьсан. Манай хоёр манд 4 хүүхэдтэй. Тэгэхээр хүүхдүүд нь айл шатны боловсрал эзэмшиж нэг гэр бүл манд гэсэн цэцэрлэг, дон сургууль, их сургууль ингээд 4 шатны боловсралыг бүгднийг эзэмшиж гэсэн. Манай хүүхдүүдээ бас танилцуулаад сургууль шүү дээ. Тэгээ хоорондоо насны ойрхон болохоор хоёр насны зөртэй гэж би ярьсан тийм. Хоёр нь сургуульд явж байна. Хоёр багыгаа би гэртээ харчдаг. 5 настай одоо 4 настай ажил тийм. Тэгээ өөрөө ер нь гэртээ багшилчдаг. Багшилчдаг. Тийм, манай хоёр том чинь ер нь тэгтээ дэмэл гэж тэгжэл л дээ бичиж сураад өсвнүүдээ бүгдийг сураад тоомоогоо бичиж сураад хичээлд орсон байхгүй. Тэгтээ тэгээ ер нь хэрэггүй тэгэл багш нарын тэгдэм байлээ тийм юм сургах хэрэггүй тэгээд бүр ингэж холбож хичээд хідэн дэвтэр ингэж хуулуулж хичээд тэгээд би оруулчихсан байхгүй. Тэгээ ер нь тэр шаардлага
нэг хэрэггүй гэл тэгдэм билээ. Тэгэл би баг охиноо одоо 3 дахь охиноо цэцэрлэгтээ өөрөө нөгөө гэртээ байдаг болохоор нэг явуулдаг шүү дээ. За 2019 онд бяцхан охиноо хүлээж авсан. Тэр гайхалтай онцаг хугацаа байсан байж таараа 2020 оныг яаж төсөөлж ийн эх онд хийх гэр бүлийн томоохон зорилт төлөвлөгөө юу байна? Европ руу аялан тоглолт хийх нь одоо 20 оны төлөвлөгөө юу? Хизээний төлөвлөгөө бол 19 он 4 дахь хүүхдээ үлгийдсэн. Тэгээд бас 4 дахь бие даасан тоглолт. 4 дахь хүүхэд 4 дахь бие даасан тоглолт. Энэ 4 тоглолт дөрүүлээ энэ хүүхдүүдтэй чадсан. Сони шүү. 4 цомгийн шин 4 цомог бас чадсан. Тэгээд 4 бие даасан тоглолт. 4 21 аймгийн 4 аян тоглолт. Яг энэ 4 хүүхдтэй чадсан. Тийм учраас дунтлын хоёр нь нөгөө байхгүй байхад одоо мэдлсэн гэдэг утгаараа. Тэгээд энэ 2020 он за нөгөө гэр бүл төлөвлөлтгээ ярьсан шүү дээ. Тэгэхээр одоо бол төлөвлөхгүй болохгүй болж байгаа. Тий. Ингээд ер нь бол олуула божигж байх дуртай. Гэхдээ бас одоо эхнэртэйгээ ярилцсан. Ярилцаж эхэлж байгаа биш юм чи одоо ер нь ингээд болёо гэж. Төлөвлөе хоёлаа гэдэг. Одоо төлөвлөхгүй бол ингээд болохгүй нэ гэдэг. Ингээд бас зургуулаа боллоо бас боломжийн. Тэгээ одоо бол болно тий 4 хүүхэдтэй. Ингээд төлөвлөж эхэлж байгаа юм байна нэрээ тий. Тэгээд ингээд одоо хоёулаа нийлээд ажуугаар нь хүүхдүүд ч том болчих юм чинь жижигээ их чахна харчих юм чинь. Ингээд тийгээл гэрийн дотор гэрийн гадаа ажлуудыг бас хамтраад ингээд зохицуулаад тэгээ хажуугаар нь тоглолт уран бүтээлүүдэд хийгээд тий. Тэгээд энэ нийгмийн бас нэг чадах ятгаараа жоохон ч гэсэн ажлуудыг бас амжуулъя гэдэг ингээд төлөвлөж байгаа юм байна. За тэгээд нэвтрүүлгийн урилгыг хүлээж авсан сайхан гэр бүлтэй маш их баярлалаа. Тэгээд олон сайхан гэр бүлүүдийг урьдаг бүгд л өөр өөр ингэсэн амьдралын сайхан хэм маягтай онцлогтой. Тэгээд энэ нэвтрүүлгээрээ дамжуулаад бид үзэгчтэй бас сайхан гэр бүлийн үн цэнийг гоё мэдрэмжийг хуваалцахыг зорддог нэвтрүүлгийн урилгыг хүлээж авсанд дахин баярлалаа гэж хэлье. Нэвтрүүлгийн дэмжин ажиллагч Ами салон. Нэвтрүүлгийг дэмжин ажиллагч Бидний. Нэвтрүүлгийн маань ивент тэтгэгч шил шаазан гэдлээр дэлхийд тэргүүлэгч Luminar брендийн хамт олноос хос хоёртой юм гоё хос аягыг бас бэлгэлж байгаа юм шүү. Тэгээ энийг хартуулъя. Маш их баярлалаа. За тэгээ манайхан ч өөрөө нөө дээш харсан аягыг их бэлэгддэг. Тийм шүү. Өнөөдрийн нэвтрүүлгийн урилгын хүндэт зочдод баярлалаа. Тэгээ 2020 онд нэр хичээлд нь юу хүсэж төлөвлөж байгаа бүх сайхан бүхнийг хүсье. Тэгээд түрүү бас хэлжсэн шүү дээ. Хайртай гэж хамгийн сүүлд хийцэн хэлсэн бай гэсэн чи хэлээгүй шүү дээ гэж хурмнаараа хэлээ үстэй гэсэн. Яг энэ цаг мөчийг тоёртой бас боломж олгаад үлдээ. Тэгэхээр би бидээ сайхан чин сэтгэлийн үгээ бас дамжуулж хэлээсэ. Хүн бас тэр болгон замдаа манай хоёроос л бидээ нэг тийм нандин үгээ хэлж амжидгүй юм шиг байна. Тэгэхээр энэ боломжийг бас олгоё гэж шийдлээ. Тэгээд хамгийн гол нь энэ сайхан нэртэй нэвтрүүлэг тий хайрын хүч. Тэгээд дуртай нэвтрүүлэг. Хүмүүс ч хүзэх дуртай юм байлээ. Тэгээд энэ сайхан гэгээн нэвтрүүлэгт баярын дугаарт өрсөнд бас SBN телевизийн хамт олонд та бүхэнд бас уран бүтээлч хүний хувьд тий гэргийтэйг оролцсондоо бол баяртай сайхан байна. Тэгээд бүх айлгэрийн хойморт хүүхдийн дуу зангинаж дандаа инээд хөөрөөр бэлгэж угалтугай тий олон сайхан залуучууд холыг харж нэг зүгт зүтг болтугай гэсэн сайхан үгээр нэвтрүүлгийг жаргая. Тэгээд хандаа хандаж сэтгэлийнхаа гэж хандаа бол мэдээж одоо ер нь бол үгнээс илүү үйлдэлээрээ бас илэрхийлэхийг хүсдэг тий. Сайн ингээл үйлдэл харууллаа тий. Дандаа тэгж хийх. Тийм дээ. Биеийн хэмжээр хараад
хэлдэг. Тий, би Скетчуд бол арай өөр шүү дээ. би тэгтээ би чинь нөхрийгаа тэгтээ битээр ингээл гэртээ тоглоом шаглаа мэгэл миний анчи сайхан залуу шүү, хайртай шүү чамдаа гэл ингээл хэлдэг л дээ. Гарч марахтан заримдаа амжилт хүсье гээл тий. Хүүхдүүд нь ч гэсэн амжилт аваа хайртай шүү гээл бүгдээрээ тэгээ гаргадаг байхгүй. Тэгээ заримдаа нэг жоохон сэтгэл гонсоолгоо гаргачаар би араас нь мессеж чинь миний анчи мундаг шүү энэ төр гээл. Хүн бол өөрөө сэтгэлийн амт шүү дээ, тий? Урмын амт. Тэгэхээр ямар ч одоо эд зүйл хөрөнгө мөнгнөөс илүү их сэтгэл, чин сэтгэл, чин халамж өгч чадах юм бол хүн өөрөө юу ч хийх хүчтэй, хамгийн хүчтэй юм байна л гэж ойлгодог шүү дээ. Тэгжл хоорондоо битээр ярьдаг шүү дээ. Тэгээ бас андаа хайртай шүү л гэж хэлээ да. Баярлалаа. Тэгээ манай хүн тэгдэг байхгүй. Хандаа хайртай шүү гэж заримдаа тэгэхээр адилхан гэж явуулчихдаг байхгүй. Тэгэл би энэ мессеж ичгээрээ. Нэвтрүүлгийн урилгын хөдөөж авсанд маш их баярлалаа. Тэг хүний амьдралын эцсийн зогсоол гэр бүл гэдэг. Тэгээд Монголынхаа бүх сайхан гэр бүлүүдэд хосуудад аз жаргал хамгийн сайн сайхан бүхний хүсэн өрөө. Тэгээд зүрхнээс ундарч байгаа тэр хайрынхаа мөрөөдлийг биелүүлээд хамтдаа аз жаргалтай сайхан ирээдүг бас бүтээгээрэй гэж хүсмээр байна. Хайрын хүч нэвтрүүлгийн манаас зорилгын өнөөдрийн дугаартай хамт байсан та бүхэндээ баярлалаа. Баяртай үзэгчдээ. Эх 7 хоног уулзъя. Таны хүсэлд нийцсэн хэрэглээ Наран хом.